이벤트 특집 모비컴. зүрхийг минь дүр гэж байна энэ мэдрэмж чиг дурлал гин зөвхөн над руу хараач чи биш хийг аз жаргал гин хорвоо дээр нэг л хүн зүрх минь зориулагцсан чамуу дурасан өдрөөс хойш би хөшлөгцсөн сэтгэлийг харин дуугийн хайр гэж юу хэлэвээ хайр өгч амаа сонсон хамгийн гоё нь би чиний